Энэхүү манай Facebook та бүхэн энэ өдрийн мэнд хүргэе. Ингээд Монголын шилдэг хипхопчдаас хэн хамгийн гоё үгэлдэг вэ гэсэн асуултанд яг одоо би хариулъя. Ингээд Rocket Bay, GCC, Ice Stopping Copy, Zemneg MC, Татарын цай, Digital Erika, G-Style, Thunder, Genjin өрсөлдсөнөөс эдгээр эрхэм хипхопчдын ээжүүд нь илүү лаг гоё үгэлдэг юм байна. Яагаад гэвэл эдгээр эрхэм хипхопчдын ээжүүд нь одоо үгэлээ хипхопын анхан шатны хичээлийг заасан байгаа юм. Хичээлийн зарчим боллоо босороо сэрээр хичээл ам хийгэр аяд уугаараа гэрнэ зөвлөрөө гэртэл дээрээ жоон хүүхдүүдтэйгээ бид барьцаадаг гэрэн хүүхд гадар бид тэгнэ сувдаг хүүхдийг яагаад цусан сургууль жайдаг төсөв төмөгт өргөө бид мөнгөнийг гадар үдэн багт бид нэмгийн одоо өөрхөө байга байдлыг харж ункаг бачдаг гац бэрэгтэй хүний хүүхдүүдийг хач эцэгтэй нэмэртэй залхуу бүл айгаа гэж энэ цанга болдог гүжи дэрэг хичээлдээ доороосоо даарчдаг гүжи бололтой наага угаалта тэгвэл угаалта аяга давуу угаалта гэх мэтлэн тийм болохоор ээжүүд нь илүү лаг харин яг одоо Монголын гадаад болон дотоод маш олон тавилгууд байгаа. Тэгвэл аль тавилга нь илүү лаг вэ гэвэл Монголын хамгийн анхны цөөн тавилга кофетэй байх хаач тухтай. Үнэн арай илүү хямдхан.